Сая чуулганы завсарлагаар хөдөө орон нутагт ажиллаж хэд хэдэн 10 гаруй багийн иргэдтэй уулзлаа. Тэгэхээр яг энэ төсөвтэй холбоотой асуултыг хамгийн сүүлд асууна. За, Эрдэнэбүрэн сумын Намарзан багийн Сүхий маань Мэндбаяр гэдэг хүн энэ цагаан чулууд гэдэг Намарзан багийн газар Баяуулгын аймгийн Толгой сумын нутагт орсон эцэг дээдсээс өвлсөн энэ нутагтаараа амьдарч болохгүй хөөд туудаг ийм одоо явдал байна. Энэ дээр арга хэмжээ авч өгөөч. Оюутны сайдаа энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр энэ нутгийн цэцгийг тогтоох асуудал ямар эрх мэдэл засгийн газарт ирсэн юм бэ гэдгийг энэ одоо Мэндбаяр гэдэг хүний асуултанд хариулж өгөөрөө. За, хоёрдугаарт нь Алтай сумын Алтан гац багийн иргэн Дашгүй өгч хувийн сургууль ихтэж залуучууд болсон болоогүй одоо хот руу явж энэ залуу малчд цөөрөх ийм үндэслэл бий болж байна. Тэгээс мэрэгчлэрээ ажиллахгүй тэгээд нэг юм хотод нэг үйлчлэгч худалдагч хийдэг ийм ажил ийм зүйл бий болж байна. Тийм учраас энэ хувийн сургуулийг цөөлөх талаар чанартай боловсруулалтыг эзэмшүүлэх талаар ямар арга хэмжээ авч байгаа вэ гэдгийг асууж байна. За, 3 дугаарт нь Үнд сумын Хүүдэн дулааны бэлчир зусж байгаа Жаргалан багийн Сихрийн Бадах гэж хүн цар тахлаас манай улс азаа амжилтаа давж байгаа бол энэ давж байгаа ганц үндсэн зүйл бол Монгол малын мах сүү юм аа. Тийм учраас энэ одоо үеийг дайландуулаад энэ махыг сүүгэ ялангуяа махыг одоо дэлхийд сурчлах энэ ажлыг одоо маш сайн хийх ёстой. Ингэсний үр дүнд малчтын орлого нэмэгдэж илүү одоо сайн төвшөнд амьдрах боломж үүднэ гэж хөдөө жоохон сайдаас асуулгаж байна. За, Дууд сумын Шивэр багийн иргэн Чоргийн овогт Төрбат гэж одоо 80 настай хөвшин буурал хүн байгаа. Тэгээ энэ Дууд сумын Халзан бүрхтээ уулыг ухахаар одоо Сод Маргад гэж компани 2008 онд хууль бусаар лиценз авсан. Тэгээ энэ жил одоо лицензийнх нь хугацаа дуусж байгаа. Энийг сунгахгүй байх талаар одоо энэ уул ухаан сайд анхаарал тавиач. Буян толын ихийг бузартуулж байгаа. Энэ одоо лицензийг цуцалж өгөөч гэж хүсэл тавьж байна. За, тавд нь энэ нэрээ нотсон төрийн албан агч асуулгасан. Сонгогдоогүй их хурлын гишүүдийн тойрогтой тавьсан хөрөнгө оруулалтыг хасж байна. Өөрөөр хэлбэл Батнасан гишүүний тойрогтой тавьсан хөрөнгө оруулалтыг хэд хэдэн төсөлтөөр хассан байна. Энэ чинь бас тухайн үедээ бас энэ их хурлд сонгогдож энэ засгийн газрыг чинь байгуулж өгөхөд үүрэг гүйцэтгэж байсан ийм одоо гишүүний нэг. Гэтэл өнөөдөр яагаад энэ хүний тавьсан тэр ард түмнийхөө төлөө хийсэн тэр хөрөнгө оруулалтыг хасж байгаа юм бэ? Энд дээр тайлбар өгөөч гэж нэрээ нь утсан төрийн албан агч асууж байна. Хөрөл Батар сайд асууя. За, баярлалаа. За, өглөө оюутан сайд. Их хурлын дараа энэ төсвийн тодтгол хэлтжээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нотод төсвийн нэгжтэй албаатай асуултыг хариулах нь дэг зөрчихгүй юу? Би зүгээр их хурлын дараагаас асууж байна. Уу, ингээд нэг юм хамаагүй юм ярьдаг ийм байдалтай их хурл таш явах юм аа. Би асуулт нь хариулж байна. Их хурлын дараа зөвшөөрвөл би одоо хариулъя. Би зүгээр дэгийнхээ дагав ярьж. Хурд үсээд асуулт. За, яг хариулъя явчих. Энэ Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 57-р зүйлийн 3 дээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийг өөрчлөх асуудлыг эдийн засгийн бүтэц зүйн хамын байршлыг хангалтсан тухайн нутгийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр Улсын хурал шийдвэрлэнэ гэдэг энэ хэсэг 19-ны 11-р сарын 14-ний өдөр батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өөрчлөлт найруулагдсан. Энэ асуудал. Гэхдээ тодорхой хэлээд байна шүү дээ. Нутаг дэвсгэрийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр Улсын хурал шийдвэрлэнэ гэдэг байдлаар өмнө нь одоо ч ил зохицуултанд тодорхойгүй явж байгаа асуудлыг илүү одоо тодорхой болгож гисэн гэсэн үг. Үндсэн хуулийн цэд тухайн үед нь тэгээ шийдэл явах байлгуудаа маргаа үүсвэл үндсэн хуулийг бий тайлбарлах субъект биш шүү дээ. Үндсэн хууль батлахад таа бас байсан шүү дээ. За. За, дараа мэд цахан сайд асуулт. Пүрүүдөрч гшүү. Асуултанд зүгээр л биш. За, пүрүүдөрч гшүү. Пүрүүдөрч гшүү. Мэд цахан пүрүүдөрч гшүү. Мэд цахан сайд асуулт.
Басууны үйлдвэрлэлийн нэмэгдүүлэгч хэлээр анхаарач гэж засгийн газрын эрх оны 4 жилийн хөтөлбөрийн төсөлд энэ асуудал маань тусгаа явж байгаа. За мөн одоо засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн батлагдахад жижиг дунд үйлдвэрлэлийн агентлаг одоо болсон. За энэ ажил маань сая өнгөрсөн засгийн газрын хөрөлтөөр агентлагаа бид байгуулсан байгаа. Тэгэхээр энэ хөдөө зөвхөн гаралтай бүтээгдэхүүнийг дэмжих энэ чиглэлдээ бол одоо бид нар бие даасан агентлагт болж энэ бодлогын түвшинд авч хэрэгжүүлэх боломжтой болно. Махны гэсэн үг. Энэ цагаан сайд. Эсвэл олохтой л болтасан учраас. За, балын махны үн гэдэг өнөөдөр бид нэр өнгөрсөн жил жишээ нь бид нэр төв сүрэн газрын хэрэглээнд бол 11 сая тонн мах ал үлдсэн юм л. Тэгэхээр энэ жил одоо Ковид нөхцөлөөс болоод эхний 6 сар бол одоо экспорт хийгдээгүй. Одоо дөнгөж эхэлж байна. Тэгэхээр бид нар нөгөө талд дотооддын энэ төв сурган газрынхаа хэрэглээг нэмэгдүүлээд энэ жилийн нөөцөд 20 сая тонн мах авъя гэсэн юм төлөвлөгөө гаргаад нийслэлд энэ асуудлыг яриад ажиллаж байгаа банкуд дээр энэ асуудлыг судлахтай явж байна. За, ер нь бол энэ ондоо багтаа долгоцсон кодын хэмжээнд гаргана. За, эхчлөөс бид нар энэ ирүүл авах болон хориод зэрийн асуудал дээр нэлээд юм бүтэгч орнуудтайгаа ярилц харилцсан өөрчлөлт хийж энэ асуудлыг нэмэгдүүлэхгүй болохгүй байлээ. Одоо л махны зах зээлийг бол ерөнхийдөө гадны хөрөнгөөр болтой буюу компаниуд ерөнхийдөө өдөртөө явж байгаа. За, нөгөө талд мах экспортлогч компаниуд маань бүгдээрээ гайлын татрын үнэн нь бол одоо нэг маш бага байгаа шүү дээ. Харахад дотооддоо зарагч байгаа махны хүнээс юм даа. Тэр энэ дэр татрын асуудал, бүртгэлийн асуудал гэж хаанаа шийдэх асуудал байгаа. Зөвхөн мах экспортлогчдгоо дэмжиж чинь гадна бидний мах экспортлогчдоос авах татрын асуудлаа тодорхойлох хэрэгтэй байна. Ингэж л бид нар энэ махны экспорт гэдэг зүйл дээр цогцоор нарахгүй болохгүй гэсэн ийм бодол таах. За, уул уурхан сайд, яндан сайд. За, бүрүүдэр жишээний асуултанд хариулъя. Лицензийг тодруулж үзье. Ер нь бол тусгай зөвшөөрлийг олгохын өмнө бол сум орон нутгийн иргэдийн хурал орнот гэрээс бол дэмжлэг авчиж энэ асуудал ашиг нутлын газар дээр шийдэгддэг. Гэтэл лицензийг цоцлох бол хэдэн тохиолдол байдаг. Нэгдүгээр нь бол ашиг нутлын газар цөлбөр төлөөгөө тохиолдол цоцолтой нэг арга байдаг. За, мөн мэрэгжлийн хаалтын дүгнэлтээр, байгаль орчны яамны дүгнэлтээр, за мөн татварын газрын дүгнэлтээр одоо лиценз эзэмшигч өөрийн түгээмэл үүргээ биелүүлээгүй тохиолдолд лиценз цоцолдог тийм үүрэг байдаг. Улархан хүнд үйлдвэрийн амбалд ангаараа өөрөө лицензийг цоцолдоггүй. Гэтэл энэ асуудлыг судалж үзье. Одоо хурл одоо цаад асуулт. За, би зүгээр хоёр асуултанд хариулчихъя гэж бодсон. Монгол махын малын мах одоо байгаа учраас ковид эсрэг ковид тархахгүй байна гэдэг энэ яриа бол бас өрөөсгөл яриа шүү. Одоо манай тойрог төрөл чацархан хэрэгтэй яриад байна. Энэ үйлчин, энэ хаврын зун чинь чацархны зүйлсүүлээ. Тэгэхээр тэгж яаж болохгүй хаа, би бол энэ дээр цэвэр зохион байгуулалттай ажил гэж бодож байгаа. Цэвэр зохион байгуулалт дээр энэ ковидыг Монголд оруулж ирээгүй. Олон хүчин зүйлсэд нөлөөсөн. Гэхдээ цэвэр зохион байгуулалттай ажил бол хамаагүй ковидтэй хүмүүсд Монголын нутгаар оруулчвал юу ч болсноос нэг хамаарахгүйгээр тусгалуул гэж бодож байгаа. Миний хувийн бодол. За, хоёр дахь нь гişüüдийнхийг ингээд сонголтоо гişüüдийн хөрөнгө оруулалт тасна уу гэдэг. Энэ дэр бас өрөөсгөл байна. Хэрвээ тендер нь зарлагдаад гэрээнд байгуулагдсан ажлууд бид нар огт хасахгүй хэм бугаан байна. Тэгэхээр тендер нь зарлагдав, гэрээнд байгуулагдаагүй объектуудыг бид нар хасчих. Ийм л тайлбар ба ш. Энэ тенд янз бүрийн хүмүүсүүдийн хасагдсан байхыг бол үгүйсэхгүй. Яг нэг үрчлэн сайн гэж мэдгэв. Гэхдээ гол шалгуур бол гэрээ байгуулагдаагүй гэдэг. Энэ шалгуур байна. Та нарын алтаа өгч шээ.